За, Өлсөө аймгийн Тариалан сүмийн цэцэрлэгийн 70 жилийн зориулсан хурдан наахны уралдаан гарааны зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. За, Өлсөө аймгийн Тариалан сумын нуяач сайхнаа хонгордаах гэж хонгордаах явж байна. Хонгордаах битжээжвчтэй хонгордаах. Өлсөө аймгийн Улаангом сумын 2 дугаар багийн нуяач Анхбаярын хөрөн гэж дааг явж байна. Тариалан сумын Найдан доржийн хөрөн дааг явж байна. Өлсөө аймгийн Тариалан сумын залуу яаш Виндэрьяагийн мор дааг явж байна. Тариалан сумын Буян заяагийн кэр дааг явж байна. За, үүний хэдэн нааган дээр энэ жижигхэн саар бор дааг бол Өлсөө аймгийн Тариалан сумын аймгийн алдарт туяач Буян гიშгэн мор гэж бор даа гарч ирсэн байна. Айргийн 5-2 дээр Өлсөө аймгийн Тариалан сумын нуяач залуу яач Гал Бадрахын халтар гэж дааг явж байна. За, цаатлын гол дээр явж байсан битгий шээжвчтэй саарлдааг Өлсөө аймгийн Тариалан сумын нуяач залуу яач Амар жаргалын саарл гэж дааг явж байна. За, сайхан битгий шээжвчтэй бор дааг бол шар нам шар чээжвч шар касктай бор дааг бол Өлсөө аймгийн Тариалан сумын нуяач залуу яач Балжин нэмийн улаан гэж дааг явж байна. За, энэ дээр явсан бор дааг бол Өлсөө аймгийн Улаангом сумын бол Мишкан болд гэж хүний хурдан мор дааг өмнө хэдэн нааг нотор явж байна. За, Өлсөө аймгийн Тариалан сумын нуяач сумын алдарт туяач Лудакөгийн саарл дааг өнгөн дээр гарч ирлээ. Энэ Архангай аймгийн Архангай өгчлөлтөө даах Архангай аймгийн Эрдэнэ мандал сумын аймгийн алдарт туяач Сусрын ногтох жаргалын нунаг адуу. За, айргийн 6 дээр явсан халтар дааг бол Өвс аймгийн Тариалан сумын залуу уяач Цэн даюшийн халтар гэж дааг явна. Айргийн 5-ын 7 8-ын мөрөн дээр явсан халтар дааг Өвс аймгийн Тариалан сумын уяач Өвс аймгийн Тариалан сумын уяач Дүгрэн Биндэрьягийн хурдан мор дааг явж байна. Саарал дааг Өвс аймгийн Улаангом сумын нуяач Хашгүн Анхбаярын хурдан саарал дааг явж байна. За, 9 10 дээр явсан хөрөн дааг бол Өвс аймгийн Тариалан сумын нуяач аймгийн алдарт туяач Найдан доржийн хөрөн гэж дааг 10-ын мөрөн дээр гарч ирлээ. За, Өвс аймгийн Улаангом сумын харьяат Өвс аймгийн Тариалан сумын залуу яач Буян заяагийн хээр гэж дааг 12 3 дээр гарч ирсэн үргэлжилж байна. За, энэ сайхан мор дааг Өвс аймгийн Тариалан сумын нуяач Өвс аймгийн Улаангом сумын нуяач Кина дааг. Танаа дааг яа. Одоо араас нь хэлээ яваад байгаа. Одоо энэс хэлээ яваад. За, энэ Өвс аймгийн Улаангом сумын нуяач Бүртгэлгөө бол сайн мэддэг байна. За, энэ хээр дааг бол Өвс аймгийн Тариалан сумын залуу яач Буян заяан хээр гэдэг дааг явж байна. За, урьдын дэлхээ саарл дааг Өвс аймгийн Улаангом сумын 2 дугаар багийн нуяач Хашгөөгийн Анхбаяр гэж залуугийн хурдан саарал дааг явж байна. За, энэ шайжвчтай хөрөн дааг бол Өвс аймгийн Улаангом сумын нуяач Бүртгэл дээр алга биш. За, энэ хараахан мөртөл дээр байхгүй амар байна гэ. За, энэ хүрэн За, энэ хөрөн дааг Өвс аймгийн Тариалан сумын нуяач аймгийн алдарт туяач Найдан доржин хөрөн гэж дааг явж байна. Сумын алдарт туяач Аюушийн халтар гэж дааг явж байна. Энэ мор дааг бол Өвс аймгийн Тариалан сумын нуяач Биндэрьягийн мор гэж дааг явж байна. Тэр Өвс аймгийн Улаангом сумын харьяат Болд гэж хүний мор дааг явж байна. Таван дааг сайхан. За, цээжний таван даах нэлээн сайхан холдлаа. Өвс аймгийн Тариалан сумын залуу яач Жаргал сайхны галбадрахын хурдан халтар дааг айргийн тав дээр явж байна. Өвс дөрөв дээр явсан саарал дааг Өвс аймгийн Тариалан сумын залуу яач Амар жаргалын саарал гэж дааг явж байна. Айргийн тавын гурав дээр Өвс аймгийн Тариалан сумын аймгийн алдарт туяач Буян гიშгийн мор гэж дааг айргийн гурав дээр явж байна. Аман гүзэн дээр явсан дааг Өвс аймгийн Тариалан сумын нуяач Утхны балжин нэмийн хурдан мор дааг явж байна. За, энэ өдрийн хурдан дааг цэцэрлэгийн төвөг 60 жилийн хурдан даагны уралдаанд. Нэлээ холхон сайхан тасарсны саарал даагуул Ус аймгийн Тариалан сумын сумын алдарт туяач Лудахэвгийн саарал гэж дааг нэлээд сайхан холхон тасарчээ. Архангай аймгийн Эрдэнэ сумын Сосрын цогтох жаргалын унаг адуу гэж. За, энэ өдөр саарал даагуул үнэхээр сайхан байгаа даа байна. 200 м, бараг 300 м шул салсан юм байна да саарал даах. Өвс аймгийн Тариалан сумын алдарт туяач Лудаахэвгийн саарал гэж даах. Чээжин дээр гарч ир сайхан өнгө авч хөтлөө энэ өдөр. Энэ саарал даагны хэвэгт бол Өвс аймгийн сумын сайн малчин Дундаа гэж хэний олон аймгийн мэс энэ хавар 3 морь 2 морь айраг дэсэн хэвэгт байгаамаа. Энэхээр морь сайн унадаг байгаамаа. За, 2 3 дээр дээр 2 дээр өсөн бор даагвал Өвс аймгийн Тариалан сумын уяач Отхны Балжин нэм гэж залуугийн хурдан бор дааг байна. Айргийн 3 дээр 3 дээр явсан 4 дээр 3 дээр явсан саарал даагвал Өвс аймгийн Тариалан сумын уяач залуу яач Амар жаргалын саарал гэж дааг байна. Айргийн 4 дээр явсан бор дааг Өвс аймгийн Тариалан сумын Буян гишгийн бор дааг байна. За, айргийн 5 дээр явсан халтар даагвал Өвс аймгийн Тариалан сумын залуу уяач сумын алдарт уяач Жаргал сайхны гол доторхын хурдан халтар дааг айргийн 5 дээр явж байна. Самбун цогоо гэж хүний унаг нь одоо байгаамаа. Өвс аймгийн Тариалан сумын уяачдын шинэ жил дээр алстан болж бэлгэнд адууны суглаа явуулж бэлгэнд авсан адуу байгаамаа халтар даах. За, Өвс аймгийн Тариалан сумын аймгийн алдарт уяач найдан нар жинхрэн гэж дааг нэлээн артхын явсан 6 гөр орж ирлээ. Өвс аймгийн Тариалан сумын залуу уяач Бэндэрьяагийн хурдан бор дааг дулаа дээр явж байна. За, энэ өдрийн хурдан даагны уралдаан шээсний сургууль улаан дааг нь сайхан хол гарч ирлээ. 6 дараа Өвс аймгийн Тариалан сумын уяач Зэ найдан аймгийн алдарт уяач найдан наржийн көрөн гэдэг дааг гарч ирлээ. Сүхбаатар аймгийн Халзан сумын харьяат Төвдний минь Бат Жаргалын Чулуунбат гэж залуугийн унаг нь одоо байгаамаа. За, айргийн нав дээр явсан халтар даагвал Өвс аймгийн Тариалан сумын залуу яаш Галбадрахын халтар гэж дааг байна. За, энэ өдрийн хурдан даагны уралдаанд 2 3 4-ийн дааг одоо нэг нь зэрэг холбоотой сайхан явж байна. Өнгөний саарал дааг бол нэлээд холхон сассан. Өнгөний саарал дааг бол нэлээд хол сассан. За, энэ дөрөв дээр явсан мөр дааг бол Өвс аймгийн Тариалан сумын уяач Өвс аймгийн Тариалан сумын уяач Буян гишгийн бор гэж дааг дөрөв дээр гурав дээр явсан мөр дааг бол Өвс аймгийн Тариалан сумын уяач Отхны Балжин нэмийн бор гэж дааг байгаамаа. Аман гүзэн дээр явсан саарал дааг Өвс аймгийн Тариалан сумын залуу уяач Амар жаргалын саарал гэж дааг. За, өнгөний саарал дааг нэлээд холдсон байна энэ өдрийн уралдаанд. Өвс аймгийн Тариалан сумын уяач сумын алдарт уяач Лудаахэвгийн саарал гэж дааг. Энэ өдрийн хурдан даагны уралдаанд нэлээд сайхан холхон 500 м хол тасархаа тэрвэрлж байна да саарал. Архангай аймгийн Орхон мандал сумын харьяат Сосрын тогтох жаргал гэж хэний унаг нь одоо энэ өдөр энэ саарал дааг бол битүү даагны уралдаанд хол сайхан нэр энэ өдөр хурдан Өвс аймгийн Тариалан сумын 70 жил сургууль цэцэрлэгийн 70 жилийн нөөцөөр ирсэн хурдан даагны уралдаанд гарааны алтны шар зурхаагаас эргэн сайхан хол тасархай дөрвийн магнат хүрдлээ энэ саарал дааг. Өвс аймгийн Тариалан сумын залуу сумын алдар туяаш Лудаахэвгийн саарал гэж дааг энэ өдөр нэг сайн аргагүй нэг торгон нэрэн нэрэн тавьсан дааг байна даа. Ар дулаахан хоногийн нэрийн сайхан хол тэрвэрлж ясан бол энэ өдөр дахин сайхан хол тэрвэрлээ юм саарал дааг. За, Өвс аймгийн Тариалан сумын залуу уяач сумын алдарт туяач Лудаахэвгийн саарал гэж дааг нэлээд сайхан холхон тэрвэрлээ. Энэ өдрийн баяр сэнгэл наадамд. Айргийн даван хоёр сумын алдарт туяач Амар жаргалын саарал гэж дааг орж ирж байна. Айргийн даван гурав Өвс аймгийн Тариалан сумын аймгийн алдарт туяач Буян гишгийн бор гэж дааг аман гурав айргийн гурав дээр хүрдэлж байна. Өвс аймгийн нэр дөрөв дээр ирж байгаа бор дааг Утхны Балжин нэм гэж залуугийн хурдан бор дааг байна. За, энэ айргийн гурав дээр орж байгаа бор дааг аймгийн алдарт туяач Буян гишгийн бор гэж дааг айргийн гурав хүрдлээ. Уусан аймгийн Тариалан сумын залуу яач Утхны балжин нэмийн мордаа онгины хэдэн аагаа нотор явсараа Янайдар айргийн навын нөр турдлаа. Айргийн навын дөр тавд Уусан аймгийн сумын алдарт туяач Жаргал сайхны Галбадрахын хурдаа халтар айргийн тав турдалж Уусан аймгийн Тариалан сумын аймгийн алдарт туяач Найдан норжин хөрөнгөж дааг айргийн 6 турдлаа. Уусан аймгийн Тариалан сумын залуу яаш Биндрягийн моргиж дааг өнөөдөр долоо турдалж байна. За Ус аймгийн Улаан сумын Мишган болд гишгэний хурдан мор даах 8 турдалж байна. За 9 даага төсөрлөө тар хийж эхэллээ. Ус аймгийн Улаан сумын харьяат Ус аймгийн Тариалан сумын залуу яаж Буян заяагийн хурдангаар Ус аймгийн Улаан сумын харьяат Ус аймгийн Тариалан сумын залуу яаж Буян заяагийн хайр гэж дааг 10 турдалж байна. 11-д Улаан сумын харьяат. За сумын алдарт туяач залуу яач Цэнда юшээ хардааг 11 турдалж байна. 12 дараа орж байгаа алтар Ус аймгийн Тариалан сумын залуу яач Алтан гэрлийн хардаа Өлгийн сумын залуу яач Шаран халиундаа. За баярлалаа. За миний сааралдаах Архангай аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт туяач Цуцрын даваа дуржийн Унган адуу өнгөрсөн намар найздаа авч ирж бас сэтгэл гаргаж өгсөн. Тий. Тэгээ бас энэ хавар уралдаан байхгүй. Тэгээд саяны 2 3 уралдаанд нэг бас нэг удаа нэг боосот уралдаанд түрүүлсэн. Тэгээ одоо энэ хоёр дахь уралдаан. Тий. За тэгээд Увс аймгийн Тариалан сумын улсын тэргүүний цэцэрлэгийн <clears throat> төвөгт 70 жилийн ногоогоор түрүүлж байгаа явдалд баяртай байна. За энийг үе цоож байгаа хүн манай күү байгаамаа тэгээд күүдээ бас давхар баяр хүргье. За сэр. За сумын цэцэрлэгийн нийт хамт олондоо энэ зун болох 70 жилийнхээ үед илүү их амжилт гаргасан, ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ бүгдэнд нь аз жаргал эрүүл сайн сайхныг хүсье. Баярлалаа. За баярлалаа. Хичээнэ. За. За би Өвс аймгийн Тариалан сумын залуу яаш Амар жаргал гэдгээ намайг. Энэ бурдааг манай Нахацх аймгийн алдарт туяач Буян гიშ гэж гэнэ унган дааг байгаамаа. Эхний өөрийнх нь унгангүй эцэг азарга нь манай Тариалан сумын алдарт туяач Сугар сүрэн залуугийн шархал азарганы туйл байгаамаа. Энэ анхны эрт туйл. Энэ даагны хоёр дахь уралдаанд битүү даагны уралдаанд бас айрагдсан. Энэ өдөр уралдаж айргийн гурав давхилаа энэ урдаах. За Өвс аймгийн Тариалан сумын төвөг 70 жилийнхээ хийж байгаа цэцэрлэгийн хамт олон бүгдэнд нь ажлын өндөр амжилт хүсье. За энэ саралдаа Сүхбаатарын халзан сумын харьяат Батжаргалын тэргүүн эзэн Батжаргалын Чулуунбат гэж хүний унгаад байгаа маа. Сүхбаатарын халзан сумын харьяат. Оо яавар уралж дөнгөж уралж эхэлж байгаа даа. Битүү даагны уралдаанд айран уралдаа өгсөн. Энэ өдөр хоёр дахь уралдаан. Тэгээ тийм л амжилттай байгаа юм аа. Оо энэ сайхан цэцэрлэгийн төвөд 70 жилийн зохион байгуулж байгаа Тариалан сумын цэцэрлэгийн бүх ажилчид бүгдэнд нь ажлын амжилт хүсье. Үнэхээр сайхан наадам болж байна. За баярлалаа. Тариалан сумын тарвахтаагийн малчин Утхны балжин нэм гэдэг. За даагныхаа удам өгчлийг сайхан. Оо энэ Ус аймгийн Тариалан сумын аймгийн алдарт туяач Жимбийн баяр зааны хурдан бор азаргын төлөө. Оо анхныхаа баяр тэр айргийн дөрвөр давхилээ. Эх минь манай өөрийн унган адуу Ус аймгийн Тариалан сумын тарвахтаагийн малчин Чойжийн нутхан гэдэг минь даагуу. Оо 70 жилийнхээ тэмдэглэж байгаа цэцэрлэгийн ажилт ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За намайг Уусан аймаг Тариалан сум Жаргал сайхны Галбадрах гэдэг юм аа залуу үеэч. За энэ кэр дааган маань удам хөгшил нь унган наадам байгаамаа цогоохон над бэлгэнд ирсэн юм аа. Тэ. А урд өмнө бүтүү дааган байгаамаа энэ. Аа тий анхны шахуу урдаан. За цэцэрлэгийнхаа 70 жилийн нөө тэмдэглэж байгаа ажилчид нь өндөр амжилт хүсье.